Хэрэглэгчид богино хугацаанд үр дүн мэдэрч эхэлдэг, нойр сайжирдаг, хоолонд дураа болдог, цусан дах сахарын өвшинд санаа зовох нь багасдаг. Манай дэлгүүр бэлэн нөөцөө бөгөөд улс даяар хүргэл хийж байна. Хэрвээ чихрийн шижингээ аюулгүй шинжлэх ухааны үндслэлтэй аргаар хянахыг хүсэж байвал бол ани гэж болох сонголт юм. Ялангуяа өнөөдөр бид амин хувь хүрлэх хямдралаа урамшуулах худалдаа явуулж байна. Энэ гайхалтай хямдралыг авахын тулд яг одоо захиалаарай. Чихрийн шижинээ хүмүүс хоол хүнс сонгох нь үргэлж өвгөө байдаг. Их идэхээр сахарын хэмжээ өснө гэж айн. Харин бага идэхээр бие сүлтэж сахарын өвшин огцом буурдаг. Тиймээс гих усгай зориуллын сүг бид санал болгож байна. Энэ нь чихрийн шижинээ хүмүүст зориулагдсан. Энцүрээ ижил өгдөг бүлэгдэхүүн юм. Нэлсэн чихэр агуулаагүй. Гэхдээ уураг, уусдаг эслэг, бүлгийн амин дэм, цайр, кальци зэрэг биеийн хэрэгцээ шим мичээлийг бүрэн агуулдаг. Эдгээр бодисууд нь сахарын шимэгдлийг удаашруулж, хоолны дараах сахарын өвшинг овоорчуулж, биеийн хүчийг сэргээж өгдөг. Мөн зүрх судасны үйл ажиллагааг дэмждэг, дархлаа сайжруулдаг, ядралыг багасгадаг усгай найрлагуудыг агуулсан. Ийг өдөр уан могмол хэрэглэж болно. Өглөөний цайны оронд хөнгөн зууш болгож эсвэл дасгал хөдөлгөөний дараа ч хэрэглэж болно.